Амраа эрэгтэй хүнтэй үнсчихсэн гэсэн ямар санагдсан бэ? Надад ёстой онцгүй санагдсан. French kiss үү? Тийм, French kiss шүү дээ. Надад ёстой таалагддаг юм. А үнссэн хүн чинь өөрөө бол гей юм уу? Тийм эсэх юм. Аа. Яг тэгээс хотоо. За, Амраа хамгийн дургүй олонний танил хэн бэ? Нямбаатар. Би бол дахиж хэзээ ч орцон дахиуч тэгэж шат матан дээр унтахгүй биз. Энэ чинь бол яг үнэндээ урбан тог гэхээс илүү эрчүүл хов базаа гэдэг нь зөвлөх юм. Одоо үзэл санаа таарахаа болингуут бараг найзлахаа больчихно гэсэн үг. Харин тэгэх байлгүй дээ. Хэрвээ үзэл санаа таарахгүй бол тэг найзлахаа болих байлгүй дээ. Одоо коммунистууд тэрээсээ найзлах гэсэн үг. Ер нь бол тийм гэсэн үг үү те? Содоо эцэстээ ч нэлээ агаарын болж байгаа юм байна. За, энэс зайгаа өрөхгүй бол энэ эвгүй нөхөр. За, миний найз. Ер нь яг хоо энэ либералууд одоо цагаан сараар улбаамаа үйдэх үү? Ялгаагүй л бүгдээрээ л баян илүү хүмүүс байсан тийм үстэй. Тэнгүүт ингээд нэг арай илүү баян нь буруутай, нөгөө баян нь буруугүй ч юм уу, нэг ийм сонин юм болоод та нар намайг анзаарсан бол би ерөөсөө тийм хэргүүд дээр ерөөсөө нэг ч ийм комеди хэлдэггүй. Яагаад гэвэл би энэ шүүх тогтолцоо энэ юмнуудыг хүндэлж байгаа байхгүй юу? Тэгээ бүүнөрөө гайхаад доошоо босч бид нар хар тамхитай тэмцэх албанаас явж байгаа юм аа. А чи хэрэглэчээд сандраад шийдэж чадахгүй байгаа. Яг би тэрийг гайхсан тэнд чи одоо хэн байгаа? Кай байгаа. Дойд байсан, Панк рэпийн Санжаа. Чи бас анзаараад байгаа юм байна тий. Анзаарна шүү дээ. Харин тий. Бүр тийм нэг юм group chat мат байд юм биш үү те? Мэдэхгүй, тэр миний мэдэхгүй юм. За, хамгийн гол зүгээр биднийг бод намайг бодод. Зарим нэг хүнийг анзаарахаар либертал гэдэг нэрээр зүгээр яг нэрийг бариад яг өөрсдөө ч тэрийг ойлгохгүй бараг зарим нь ялгаварлан гадуурхал бараг фашизм шиг юм хийгээд байгаа юм шиг. Ер нь яг хөгшчүүлэр нь бэлгийн дур хүсэл багасж байна уу ер нь? А тэр бол харин тэгэхгүй л байгаа тий. Минийх бол аягүй тийм бага болоод байгаа шүү дээ гэсэн. Ойлгож байна. Би бол тураад илүү сайн болоод. Хэдээсээ эхэлж тэгжээ те. Тэмбэ мэдхүү гэл тэгэл цаашаа Дэмбэ мэдхүү хөө, дэмбэ мэдхгүй хөө тэгэл дуусна шүү дээ.